Sen birkaç sefer bağıra varsın. Daha tıkı dondasın. Tağık çıkı tipi de karar yapsa da örgü. Zayıs frak mitleri nice gonna gassa. Da defusal shield crash telekinesis зөрүүлээ red fire plastic шийдсэн. Sword rolling thunder байгаа. Mecha дээр оросон бол баг мананы хомсдолд орох байсан да. За Mikasa дээр. За Mikasa гарах арга байхгүй. Фотик шилдэг өмсө цай гаргаж байгаа. За Боро уншсан учраас одоо болвол ургалч чадхааг болж ах шиг байна. Ролийн тандар дуурчихсан яваад байгаа юм. Ся койти оркид ирсэн. Аркидэн дээр бол харин дэмэжлээ шүү. Эйс фраг спортыг унгачлав. Вау. Айс шартын дуг нь хашигдсан да. Red fire plastic хэрглэсэн. За эндээс дүүл дэмэж авах гэж хахт нь эйс фраг орж ирээд хүн дээрээ цай гаргаад бүр хүн дээрээ дэмэж аваад өгчлөө. Эндээс Eclipse орж ирсэн. Revis арх орлогыг хийж байгаа. Valorous Punch байгаа. Valorous Punch-аар Rebecca-г зогсоосон. Fate Bolt орж ирсэн. Mikasa дунд нь зогсоод байгаа. Boro орж ирсэн. Sword, Rolling Thunder байхгүй. Дэлгүүч, Aidram-д тавьсан. Power-ын цохилтон дээр унсан. Sword дундаас нь бүр жайлаад байгаа юм шүү дээ. За Swashbuckle-н дээрээс хийлэг амжилттай. Ямар амар шуналтай орж ирж байна. За тэрэн дээр нис янз шийтгэж авлаа та. Эцсийн дүндээ болол. Прайм-ийнхэнд маш ашигтай тим файт боллоо. Саяны дайнаас зулгаасан XP Gold Mold бас маш сааг. Викагийн нетворк бол нэгт стил явж байгаа. Ята nice жоохон nice тоглолчул. Хүн дээр pressy attack өгөөд save-лсэн. Ace frag дээр дүүэл орж ирсэн. Coit дээр swashbuckle хил амжилттай үргэлжлүүлээ хөөсөн. За Revis bro энэ ч нэг могото бүрстө хөссө гартл үзтгий. За Rolling Thunder дарсан. Хилүүч дээр мөргөлт. Айсвэ. Агнийм авчихсан байгаа штэ. Swashbuckle. Мөргөлтөн дээрээс Swashbuckle хийгээд хилүүчийг унгасан. Red Fire Blast. Араас нафотик шилд хүн дээр Miss Coil-тэй хийл орж ирсэн. Яа энэ Sword-ийн маш гоё тоглолт. Coil Revis дээр гүйж орж ирсэн. Revis унгасан. Mikasa нафотик шилд маш гоё. ZP өөрөө могоондо цохилж өгөхөндөө баг. Бүрстөө хоёр зөрөөд байна. Түл стримээ гаргаад оруулаарэ. Миний стрим бол одоо зүгээр явж байгаа гэж би болол итгэж найдаад байгаа. Ерөнхий бол зүгээр явж явах хэвээр. Дууд өрсний өндөр чанартаагаар та бүхэнд хүрч явах хэвээр. Middle tower has fallen. Тэгээ чанартай юм уу гэдэг бол би чанартай юм үз гэж хэлдэг.
Зя 77 жохон суугаад эхэллээ дээ. Яг нэг сайхан фарм нь яг сайхан явж байгаа. Буруу хийсэн dive нод орж ирээд жохон балраад эхэллээ. Fright Fire Blast та plate mail дээр нэг савсан чинь хин хин нэрээ мартчихээн. Зя Rotten Thunder та дороод ирсэн ихний мөргөлт эргэж хараа хоёр дахь мөргөн ан дээр байгаа гурав дахь мөргөн ойлгомжтой мөргөлшүүлээд хүмүүсийг мөргөөд яваад байгаа CP дээр Zayas Frag дээр Swashbuckle хийгээд дуусгасан Mikasa бор уу норж ирсэн араас нэг Eclipse дээр ороод ирсэн 77 дээр дэмэжүүдэг үзүүлж байгаа Right Click орж ирээд 77 гунгаас Ace Frag Swashbuckle орж ирсэн лилүүчэг оноогүй Rubik дээр Telekinesis бол уншааг байгаа Steppled гарч явах боломжтой. Зя степлэд дисмлэт хийхгүй дисмлэт хийгээд степлэгч байгаа дөөрөө swash баклэнд ороод балралцэг ком. Зя ингэ тоглолтын 21 дахь минут дээр 12,000 голын нетворкийн зэрэгтэй Prime багийнхан 2-0 хийхэд хорхон байна. Гэхдээ Tron дуустал тоглоом дуустдгүй. Юм яач чи эргэж олно бөмбөг бөөрхий. Энэ байдлаас харуул Prime хожин ерөхий. Итгэл цаг уурын мэдээтэй байна да. Зароолын тандар мөргөлтүүд хоёр үндээр орж ирээд байгаа. Заалцнуудыг мөргсөн. За Микаса дээр орж ирсэн. Микаса апотик шилдэ өмссөн. Араас нь Роолын тандартаа Сноубол өөрийнхөө хүн дээр дүүлээ амжилттай аваад өчсөн. Swordy damage бүр чарамж амцаас өндөр байгаа тага. Шажгын өндөр damageтэй. Swashbuckle-ийг хойшоогоо гарсан. Баш нь орж ирсэн. Triple kill. Толсоо. Sickness-ийг арагшаагаа өргсөн. Цохилт дамжсан. Хил амжилттай ультра кил. За сая баг рампейж байсан да. За дээр аркен руу нуга 15k голдны нетворкийн зэрэгтэй. High ground руу өксгөр боллоо доо. Аймийнхан хүчтэй байна. Swordy-ийн тоглолт үнэхээр гоё байна. Чи өглөө үзээдсэн юу мөн үү? Чи өглөөний prime биш байх шиг байна. За тэгээд Луната баг high ground өгсөж байгаа шүү дээ. За аюултай байна гэдэг чи чам. За Ravis sniper гараад явсан. Дээр уу аркен руу нэг авах юм бол уг нь панго маш өндөр дэмэж гаргана да. Аркен руунтэй пангоч хитүү дээ. За нойс очсон уу тэгсэн чи харин шууд дараад авчихт юм бэ.